Тэдэн болын тогтмол гишүүн их засаг танхимаас. За, за гишүүдийн энэ өдрийн амгалан галтахья. Хилцэж байгаа асуудлыг дэмжиж байгаа. Тэгээд 2-3 санаа хэлье гэж бодсон юм. За, ер нь бол COVID-19-тэй холбоотой зөвхөн Монгол улс төдийгүй дэлхийд даяараа бид нар ийм шинэ сорилтанд орж ийн л та. За, ялангуяа ийм одоо онцгой нөхцөл байдлыг ер нь одоо бид нар гамшигч гэдэг юм уу, энэ нөхцөл байдлыг өмнө нь одоо бид нар ган зуд байгалийн гамшигтай холбоод ойлгож исэн бол одоо үндсэндээ одоо вирус, бактери, за тэгэл одоо цахим гэд ямар ч юм онцгой нөхцөл байдал бол аль нэг улс орныг буюу түүнээс дамжаад дэлхийн улс орнуудад аюул занал одоо хүргэх ийм бодит жишээг бол энэ COVID-19-ийн жишээгээр бид нар бол харчлаа. За, COVID-19-ийн пик үеэр нь хизээ байх вэ гэдгийг хинч өнөөдөр таамаглаж хэлж чадахгүй байна. Тийм учраас одоогийн нөхцөл байдалд ер нь төрийн одоо бүх үйл ажиллагааг ер нь юунд анхаарлаа хандуулж яаж ажиллах ёстой вэ гэдэг дээр дэлхийн улс орнууд ер нь одоо бараг бүрэн утгаараа галбалчлалаас бол татгалзаж эхэллээ. Яаж үндэстнээ, үндэстнийхээ дархлааг тухайн улс орныхаа иргэдийн эрүүл мэнд аюулгүй байдлыг хангах вэ гэдэг рүү явж байна. Тийм учраас одоо хилцэх асуудлыг эренблэх гэдэг одоо саналыг энэ онцгой нөхцөлд ажиллах дэгдээ бол ер нь оруулах нь зүйтэй гэсэн ийм зайлшгүй шаардлагатай байна. Жишээлбэл бид юуны төрөө иргэдийнхээ эрүүл мэндийг хамгаалах асуудал. За, үүнтэй холбоотой ийм одоо ханган нийлүүлэх шаардлагатай техник тоног төхөөрөмжөөр хангах хүнсний аюулгүй байдлыг яах юм? За, иргэдээ яг энэ хүнд онцгой нөхцөлд ямар байдлаар орлоготой байлгаж энэ хүнснийх нь аюулгүй байдлыг өдөр тутмын амьдралынх нь одоо баталгааг хангах вэ гэдэг асуудал дээр онцгойлон ангах энэ одоо шаардлага байна гэдгийг бид нар асуудлаа эренбэлж улсын хурлаараа болон одоо засгийн газарт бас ямар эрх мэдэл өгөх вэ гэдэг энэ зохицуултыг хийх бол зайлшгүй шаардлага бол тулж ийн гэж бодож байна. За, онцгой нөхцөл байдал маань зайлшгүй эдийн засгийн аюулгүй байдлын стратеги биднээс шаардж байна. Тийм учраас одоо авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээнүүдээ ямар байдлаар шийдвэрлэх вэ гэдэг дээр бид нар бас ер нь уян хатан тийм бүтцийг одоо бас ажилуулж гишүүн болгон одоо үгээ хэлээд санал бодлоо хэлэхээс гадна ямар бүтцүүд ажиллаад одоо маш шуурхай шийдвэрүүдийг цаг алдахгүй гаргах вэ? Ягаад гэвэл өдөрт 1,100-200 хүн нас орж байгаа тохиолдолд цаг хугацаа гэдэг бол ер нь одоо үнлэмжийнхээ дээд хязгаарт хүрсэн байгаа. Тийм учраас иргэдийн амь насыг одоо нөхцөл байдал хүндрлээ гэд одоо үзэхэд ямар байдлаар асуудлыг шийдэж явах вэ? Ямар байдлаар шийдвэрээ гаргаж хууль эрх зүйн хувьд одоо баталгаатай ийм одоо чадамжтай шийдвэрүүдийг гаргах вэ гэдгийг анхаарах зүйтэй гэж хэлхийг хүсэж байна. За, хамгийн төгсгөлд нь цахим туршилтыг одоо бас бид нар хийж ийн л та ийм том сорилтанд орж ийн. Тийм учраас тэр кибер хамгаалалт, санхүү хөрөн мөнгөтэй холбоотой асуудал, за энэ гаргаж байгаа шийдвэрүүдийн нууцлалыг одоо яаж хангах юм бэ гэдэг тал дээр содотер гишүүнтэй бол санал нэг байна. Тийм учраас яг энэ цаг үед тодорхой одоо хөрөнгө санхүүгийн одоо шийдлийг гаргаж улсын хурал дээрээч гэсэн энэ техникийн шийдлүүдийг маш одоо тодорхой байдлаар яг энэ цаг үед ийм шаардлагад нийцүүлээд шийтгэх нь зүйтэй байна. Тэгэхгүйгээр бид нар бас цаг хугацаа алдах, техникийн шийдлээс болоод шийдвэр гарахгүй байх, хуралдаанаа явуулчихдаггүй байх ийм одоо нөхцөл байдал үүсэхгүй гэсэн болгоомжтой байна. За, их танхимаас